Оройн төргөөзөвчтэй цаг хөтөлбөрийн бүр гарагийн дугаар хэлж байна. Хөтөлбөрийнхээ хинчнэр мэдлэгдэхийн тоог хүргэдэг уламжлалтай өнөөдөр Монгол улс 98102 охноор бүл нэмлээ. Бисхүү өрсөд хоруугийн сайн сайхан бүхний хүсийн өрөөй Монгол өрс маш олон болтгой. Нийгмийн сайн сайхан гигэн бүхнийг малчин зон олны ахуй амьдрал Монгол хүний насыг уртасхын төлөө мэдээ сурвалжлага бэлтгэдэг цаг хөтөлбөрийн хурангуугаас хүргэе. Энэ хичээлийн жилээс эхлэн сурагчид бие даалтын 7 хоногтой болж байна. Багш нар дутагдaltaй байгаа учраас тэтгэвэр тархуулсан багш нарыг сунган ажилуулахар болжээ. 10 дугаар сард хаанул дөрөх дахин нэг сургууль шинээр ашиглалтанд орно. Бүгд найрамдах Солонгос улсын виз мэдүүлгийн журамд өөрчлөлт орлоо. Дэлхийн улс орны манлайлагч эмэгтэйчүүд Улаанбаатар хотноо чуулж байна. Хувийн хөвшлүүд санаачлаг гаргаж ажлын цагаа богиносгон төгжрлийг бууруулахад хувь нэмэр оруулж эхэллээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүл авч үзэрээ эхлээд үзэгч та бүхэн дотоод мэдээ танилцуулна. Оройн төргийн үзэгчтэй цаг хөтөлбөрийн дотоод мэдээ танилцуулахад бэлэн боллоо. 2024-аас 2025 оны хичээлийн жилийн бүтэц сургалтын хөтөлбөр төлөвлөгөө гарчээ. За энэ жилээс эхлэн сурагчид бие даалтын 7 хоногтой болж байна. За энэ хугацааг эмчийн өсөлт хамрагдах гамшигын сургалтанд суух томоогийн эдгэдэлтийн үеэр ашиглах зэрэгт зориулж болох юм байна. За энэ нь альваа гинтийн үйл явдал тохиоход сурагчид хичээл тасалдахгүй, хоцрогдохгүй байхаар төлөвлөсөн урьдчилсан арга хэмжээ юм. За энэ хичээлийн жил улирлын 3 амралттай байна. За өвлийн амралт нийслэлийн ерхий осролын сургуулиуд 5-7 хоног байх бол хаврын амралт хөдөө орон нутагт мал төлөлтэй холбоотойгоор урт байх нэ. За мөн ихний улирлын амралтын үеэр бие даалтын 7 хоногийг бий болгожээ. За энэ бие даалтын 7 хоногоор сурагчид үндэснийхээ музейг үзэх, баг ангийн сурагчид амны хөндийн эрүүл мэндийн өсөлтөд хамрагдах, гамшиг осны сургалтанд хамрагдах юм. За нэг ёсондоо хүүхдийг дан танхимын хичээлээр бөмбөгдөх ус олон улсын боловсролын систем дэвтэрсэн аргуудаар энэ хичээлийн жил явагдах нэ. За энэ яагаад орж ирж байгаа нэхэр бие даалтын үед бол одоо бүх одоо түүхийн соёл дурсгал зүйлүүдээ үзэх, музей үзэх, за мөн одоо 6 настай хүүхдүүдийг нүд шүд мөн одоо зүрхний ийм ийж бүрэн эрүүл мэндийн үзлэгт хамруулах гэсэн ийм ажлуудыг хийнэ. За түүний зэрэгцээ гамшигын сургалт гэж энэ сургалтыг бас хийхээр холбогдох байгууллагуудтай ярилцаад за явж байна. За мөн эд хүүтний үе ханиа томоо дэгддэг үеэр цахим хичээлийн 2-7 хоногтой байхаар хичээлийн жилийн бүтц сургалтын хөтөлбөр төлөвлөгөөнд тусгсан байна. За ингээд 2024-өөс 2025 оны хичээлийн жил урд урдаасаа илүү онцлогтой байна. Боловсролын салбарт багшийн оронтоо нэн дутагдaltaй байна. Хичээлийн шинэ жил хаяан тулсан энэ үед багшийн оронтооны дутагдлыг нөхөхийн тулд тэтгэврт гарахулсан багш нарыг сонгон ажилуулах, өөр мэрэгжлийн хүмүүсийг богино хугацаанд сургалтад хамруулж ажилуулах зэрэг өөрчлөлтүүдийг хийж байна. За энэ хичээлийн жил улсын хэмжээнд 4217 багшийн оронтоо дутагдaltaй байна. За үүнээс нийслэл Улаанбаатар хотод 2429 багш, хөдөө орон нутагт 1788 багшийн дутагдaltaй байна. За багшийн сул оронтойг нөхөхөд боловсролын яамнаас тэтгэврт гарсан багшийг сунгаан ажилуулах зэрэг арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. За боловсролын яамнаас багшийн сул оронтойг шийдвэрлэх богино хугацаанд нөх чиглэлээр багш бус мэрэгжилтэд ихтэй сургуулийг амжилттай төгсөн иргэдэд бол богино хугацааны сургалтаар багшлах эрх олгох, хөтөлбөрийн гэрээгээр гэрээт байдлаар ажилуулах ийм боломжийг бид судалж журам гаргаж байна. За хичээлийн 1-р үйлрэлд дадлагчч багш нарыг цалинтай ажилуулах, тэтгэвэр тогтоолгсон багш нарыг үргэлжлүүлэн ажилуулах, шинээр төгсөгчдийг ажлын байраар хангах удирдах ажилтнуудад сургалтын цаг олгох зэрэгээр цогц арга хэмжээг төлөвлөн хэрэгжүүлж байна. Замун улсын хэмжээнд 1-2 дугаар ангид 45-аас 60 хүүхдийн анги дүүргэлтэд олон анги хичээллэж байна. За эдгээр өндөр ачаалттай ангиудад туслах багшийг нэмж ажилуулахар болж байна. За олон хүүхдийн анги дүүргэлттэй ангид туслах багш ажилуулахыг боловсролын шинэ хуулинд тусгасан. За харин улсын хэмжээнд сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгийн багш 508 дутагдaltaй байна. За үүний 304 нь нийслэл Улаанбаатар хотод үлдсэн 204 нь хөдөө орон нутагт дутагдaltaй байгаа юм а. За сүүлийн 20 орчим жил багшийн оронтой дутагдaltaй явж ирсэн. За харин өнгөрсөн жилээс багш бэлтгэх хөтөлбөрийг засгийн газараас үнэгүй болгосон. За ингэснээр олон мянгаараа дутагдж байгаа багшийн сул оронтой ирэх жилээс нөхөгдөн гэж үзэж байгаа юм а.
За эх 10 дугаар сард хаан олд үүрэгт дахин нэг шин сургууль ашиглалтанд орох нь. За нийслэлийн засаг даргаын орлогч хос 216 дугаар сургуулийн ажлын үйл явцтай танилцах үеэрээ тулгундаад байгаа асуудлуудыг бүрэн шийдвэрлэж 10 дугаар сарын 20 гэхэд ашиглалтанд оруулахар болсон байна. 2022 онд хаан улд үүргийн 16 дугаар хороонд нийслэлийн хөрөнгө оруулалтаар 640 хүүхдийн судалтай сургууль болон 300 орто цэцэрлэг барьж эхэлсэн. Гэвч дид бүтцийн асуудлаас үүдэн барилгын ажил удаашширч төлөвлөсөн хугацаанд ашиглалтанд оролгүй өнөө хүрээд байсан юм. Энэ одоо нөгөө манай хаан улд үүрэгт чинь 3 жил хичээлж байгаа нэлээд олон сургуулийн асуудал яригддаг байгаа байхгүй. Тэгэхээр нэгэнт одоо ингээд энэ оны 9 сарын 1-нд орох байсан сургууль шуумшилжиний асуудлаас болоод ингээд хойшилж байгаа юм чинь тагтан дараа. Би зардал мөнгөнийх нь асуудлыг засаг даргатай ярьж аваад нөөц өрөнгөөс жилтгэнэ шийднэ. Та бушуун шийдлийг л одоо биднэрт гаргаж өгч төсөл. Аа шийдэл олцсон байна. Аха. Өчигдөр ярилц. Тэгэхээр одоо мэрэгчлийн хүмүүсээрээ биднэрт ч одоо яг ингэдэг нөгөө одоо нөгөө шилжүүлэх ажил дээр яг мэрэгчлийн байгууллага нь хүн хүчээ дайчилж өгч одоо нүүлэхгүй болвол яг нийслэлээс болвол манай дээр яг энэ эрчим хүчин дээр бол боломжтой байхгүй. Манайхан урчлаад ирдсэн юм байна. Тэгээ ирээд ирэхэд шийдлийг олчих. Би сая гэрийг харлаа. Тэгээд эндээс бол талбайгаас бол хатсан л байна гэж хэлсэн. Тийм. Тэг ямар зардал гарах вэ? Та ер нь нэг ийм шин нүүлэхтэй холбоотой баримжаа зардал. Гэрийн тооцоолоод үзтгий. Тэх үү. Айгу үзтээ нөх өндөр гарахгүй байл. 23 он тий бас төсөв мөнгө баг тавигдсан. Тэгээ энэ жил бол эднийх нэлээд сайн эрчтэй ажиллаад явж байгаа. Тэгээ саяны тэр техникийн шийдэлтэй захилгаан болон энэ дулаантай холбоотой асуудлуудын шийдлүүдийг гаргах гэж тодорхой хугацаа гарсан. Адны санхүүжилт гүйцэтгэл нь бол өнөөдөр нөгөө энэ байгаа гүйцэтгэлийн хэмжээнд санхүүжилтийг оруулж байгаа. За тэгвэл нийслэлийн засаг даргаын орлогч хос 2 болон холбогдох албаныхан тухайн байршилд ажиллаж үүсэт байгаа дээрх асуудлуудыг бүрэн шийдвэрлэж тус сургуулийг ирэх 10 дугаар сарын 20-нд ашиглалтанд оруулахар боллоо. Мөн сургуулийн сагсан бөмбөгийн талбай барих хэсэгт өндөр хүчлийн шон байгаа учраас зураг төсөл нэмэлтээр хийж хамгаалтын бүрээс хийхэр болсон байна. За бид нар ч одоо нэг 3 ээлжээр хичээлж байгаа хүүхдүүд чи өөр өөр байршилд очиж хичээлж байгаа шүү дээ тий. Тэгэхээр яг одоо манай гэрээн дээр хизээ дуусах юм. Энэ уул нь энэ сар 8 сарын 30 одоо сонголтын юу гинээс хүсэлтийн авцсан байж байгаа хойлонгоос нь. Тий. Хизээ дуусах. За захир 10 сарын 20. Яг хэдүүлээ одоо ингээд яг би бол яг ингээд хугацаа хэлсэн бол хугацаандаа би хариуцах юм хариуцаад манай энэ хари байгууллагууд хариуцах юм хариуцаад гүйцэтгэгч компани яг хизээ. Ер нь бол юу шүү дээ энэ одоо 10 сарын 10-нд чинь дулааны зөвшөөрөл бүгд өгөгдөв дуусна гэсэн. Тэр үед л дулаан авсан бохол манай 10 сарын 20-нд өгөө гэсэн бодолтой. Бүх материалаа татсан байгаа. Одоо хийх л үлдэж байгаа. За ёстойх баярлалаа. Хэдүүл бид нэр хариуцах юм хариуцаа тухайдаа. Тэгээд дулааных нь асуудлыг бас тий 10 сарын 20-нд хэдүүлээ бас баяртайгаар эргээд уулзъя тий. Би бас дунд нь ирээд байна. Ингэснээр хаан уулд үргийн 16 дугаар хороо нисэх орчимд ердөө 2 сарын дараа дахин нэг шин сургуультай болж 640 гаруй хүүхэд шинэхэн сургуульд хичээлж эхлэх нь. Солонгосын виз мэдүүлгийн журамд өөрчлөлт орсон байна. Өнгөрсөн жилээс эхлэн 60 хоногийн хугацаанд иргэдэд хариу өгдөг байсан бол энэ хугацааг наашлуулжээ. Одоо виз мэдүүлснээс хойш 40 хоногийн дотор хариу нь гардаг байхаар өөрчлөлтийг оруулсан байна. За манай улсын иргэдийн хамгийн их зорчдог улсын нэг бол бүгд найрамдах Солонгос улс байдаг. За харин тус улсын визийг мэдүүлэхэд 60 хоногийн хугацаатай байсан. Өөрөөр хэлбэл виз мэдүүлсэн иргэний хариу 2 сар буюу 60 хоногийн дараа хариунд гардаг байсан. За тэгвэл дээрх хугацааг 40 хоног болгож богиносгоор болжээ. Тодорхойлбол бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамны виз мэдүүлэх хүлээн авах төлөөлөн гүйцэтгэх байгууллагуудаас 2024 оны 8 дугаар сарын 22-ны өдрөөс эхлэн богино хугацааны аяллийн болон олон улаагийн виз, за мөн F1, F2, F3 ангилын визний шалгагдах хугацааг 60 хоногоос 40 хоног болгон өөрчлөгдлөө хэмээн мэдгдсэн байна. За тухайлбал өнгөрсөн 7 хоногт Улсын их хурлын дарга бүгд найрамдах Солонгос улсаас Монгол улсад суугаа элчин сайдыг хүлээн авч уулзахдаа визний материал шалгах хугацааг богиносгох эргэн харахыг хүссэн. За мөн гадаад харилцааны яам бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамд удаа дараа алтан бичгээр хандаад байсан билээ. За дээрх хүсэлтүүдийг үндэслэн бүгд найрамдах Солонгос улсын Монгол дахь элчин сайдын яамнаас за визний материал шалгах хугацааг 40 хоног болгон богиносгожээ.
Дэлхийн улс орнуудын манлайлагч эмэгтэйчүүд Улаанбаатар хотноо чуулж байна. Дэлхийн зарим улс орны эмэгтэй сайднар, нэгдсэн үндэсний байгууллагын өндөр төвшний төлөөлөгч эмэгтэйчүүд, эмэгтэйчүүдийн боловсрол, гендерийн эрэгтгэгч байдал, эмэгтэйчүүдийн эдийн засгийн оролцоог нэмэгдүүлэх гэсэн чухал сэдвүүдээр хуралдаж байна. За хурлын гол онцлог нь Монгол улс дэлхийн тавцанд гендерийн тэгш байдлыг хангах асуудлыг дахин хөндөж байгаа нь хамгийн чухал агуулга гэдгийг хуралдаанд оролцогчдод онцолж байна. Ногоон ирээдүйн төлөө урагтай дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалтыг нээж Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх гадаад харилцааны сайд Бац Цэгнар үг хэллээ. Мөн нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргын орлогч Амина Мухамед, бүгд найрамдах Словен улсын ерөнхийлөгч Наташа Пирц Мусар, бүгд найрамдах Киргиз улсын тэргүүн хатагтай Айгул Жапарова, бүгд найрамдах арчилсан Лаос ард улсын дэд ерөнхийлөгч Пани Ятоду зэрэг зочид төлөөлөгчд үг хэлсэн юм. Чуулганд олон улс орны төр засгийн олон улсын байгууллагын төлөөлөл бизнес эрхлэгчд нийгмийн зүтгэлтнүүд зэрэг эмэгтэй манлайлагчид оролцож байна. Аливаа улс үндэстний эв найрамдал, хөгжил цэцэглэлт, гэр бүлийн сайн сайхан бүхэнд эмэгтэйчүүдийн үүрэг оролцоо онцгой чухал байдгийн адил даян дэлхийн их тайван аюулгүй байдлыг сахин хамгаалах, тогтвортой хөгжлийн зорилтуудыг хангах хэрэгжүүлэх, шударга нэрнгүй нийгмийг цогцлуулахад эмэгтэйчүүд эмэгтэй удирдлагчдын үүрэг оролцоо асар чухал юм а. Хэдийгээр гендерийн эрхтгэгч байдлыг хангах чиглэлд дэлхийн улс орнууд тодорхой агц дэвшил гаргаж байгаа хэдий ч хэрэгжилт нь төдийлөн хангалтгүй байгааг олон улсын байгууллагууд бас анхааруулж байгаа юм. Манай улс олон улсын аливаа хүндрэл, бэрхшээл, үл ойлголцол, харилцан итгэлцэл, харилцан хүндлэл, ярих хэлцээний замаар даван туулах ёстой гэж үздэг бөгөөд энэхүү үйл хэрэгт өнөөдрийн энэхүү чуулга уулзалт зохих хувь нэмрээ оруулна гэдэгт итгэл төгс байна. Дэлхийн эмэгтэйчүүдийн чуулганаас гарах тогтвортой ирээдүйн төлөөх Улаанбаатарын тунхаглал нь охид эмэгтэйчүүдийн манлайлал, оролцоо, байр суурийг улам бэхжүүлэхэд тодорхой хувь нэмрийг оруулах юм а. Мөн энэхүү тунхаглал нь Бээжин хотноо 1995 онд баталсан үйл ажиллагааны хөтөлбөрийн амлалтыг хэрэгжүүлэх хангах Нью-Йорк хотноо удахгүй зохион байгуулагдах ирээдүйн дээд түвшний чуулга уулзалтын үйл ажиллагаанд дэмжлэг болно гэдэгт итгэлтэй байна. Дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалт үндсэн хуралдаанаас гадна салбар хуралдаан, нээлт хаалтын үйл ажиллагаанаас бүрдэн салбар хуралдаанаар байгаль орчин чиглэсэн үйл ажиллагааг эрчимжүүлэхэд эмэгтэй манлайлагчдын оролцоо, тогтвортой ирээдүйн хүнсний тогтолцоог бүрдүүлэхэд эмэгтэйчүүдийн үүрэг, дижитал эдийн засаг дэх эмэгтэйчүүдийн оролцоо, гендерийн тэгш эдийн засаг, эмэгтэйчүүд огтыг чадвархуулахад боловсролын ач холбогдол нөлөө, спорт, урлаг соёлын салбар дэх гендерийн тэгш байдал гэсэн 6 асуудлыг хилцэх юм. Улаанбаатар хотноо 2 өдөр үргэлжлэх чуулга уулзалтаар салбар хуралдааны зөвлөмжүүдийг нэгтгэн төгсгөлийн баримт бичиг гаргах юм а. Хичээл сургууль ажил халб эхлэхээс өмнө агаар салхинд гарч бүтэн жилийн эрч хүчээ нөхөхөөр төлөвлөж байгаа бол дараах мэдээлэлд анхаарлаа хандуулаарай. Хотын төвөөс ердөө 75 км-ийн зайд байгалийн унган төрхөө алдаагүй тав туух тансаг орчин бүхий амралтын газар бий. Онгон зилүү талд байгалийн сайхныг мэдэрч амттай сайхан хоолзоог цагаан эдээгээр үйлчлүүлэхийг хүсвэл гинэн чанд мань амралтын газрыг зориорой. Олны хөл хөдөлгөөнөөс төр холдож өндөр настай ижи аав, үр хүүхэд, гэр бүл, найз нөхдөөрөө амар тухлах бүх боломжийг хангасан байна. Эргэн тойрон өтгөн модод уул хатаар хүрээлэгдсэн, уулнаас буусан булагтай, амтад жимсгэн төрөл бүрийн эми ургамалтай, тансаг байгалыг цогцлоосон энэ газарт гэгэн чанман амралтын газар байрлаж байна. Төв аймгийн Баян чанманд сумаас 10 км зайтай, та Улаанбаатар хотоос гараад 75 км замыг туулаад л энд ирнэ. Хүрээд ирэхэд тайван амгалан орчин, тансаг байгальд, монгол гэр, шавгар, өвлийн байр гээд амарч байрлах газрууд олон сонголттой. Хэрв та монгол гэр болон шавгарт байрлал бол гадна био боловсон нойлтой. Харин өвлийн байрны хувьд нойл дүүш халуун устай. Нэг удаагийн савн шампун тавчиг гарын болон биеийн альчуур бүгд дагалтна. Бүх байр үүдэн дэтрастай. Та гэгэн чанманд ирснээр энергийн нам гүмхэн орчинд салхины чимээ мэдэрч гэрэлт террасн дээр тав тух тайван уур амьсгалыг бүрдүүлэх мэдрэх боломжтой. Хүсвэл өргөн талаар морь унж салхи татуулан давчиж болно. Захиалгаа өгөөд хүний тоогоор морь бэлдүүлж болно гэдгийг гэгэн чанман амралтын газрын хамт олон онцолж байна. Хамгийн гол нь гоё орчноос гадна хамт олонны харилцаа хандлага, үйлчилгээ, чадвар тун сайн. Хоолны хувьд эрүүл хоолыг эрхэмлэж шинхэн бүрсэн тарга өрөм, ааруул гэд цагаан эдээ хоолны менюнд багтдаг.
байлаа. Өдрийн чанарлаг амттай элдв хөлцгүй буран удаагийн хоолтой гэдгийг онцлээ. Хоол их сайтай газар байна. Яг л нэг ээжийн хийдэх ол шиг л элдв юм замтлагч гоё болтой газар байна. Ер нь ирснээсээ хойш ямар ямар төрлийн хоол идэв ирээд хэд тонж байна те. Одоо бол цөв идэж ах шиг шүү дээ. Одоо цөв идэж байна. За ирснээсээ хойш нэлээ олон төрлийн хоол идсэн. Ерөөсөө тавтагтаагүй. Хоол цэнс гадна одоо үзэж харах байгаль те орчин нөхцөл нь ер нь хэр таалагдчих. Орчин бол айгүй гоё юм. Нэх хотоос холгүй өөр хөмөртлөө олон зуун километр яваад ирсэн юм шиг тийм. Ерөөсөө гараал яг гоё. Тийм байгальд байгаа яг ийм мэдрэмж авахыг яг бодож зорж ирсэг л тэр мэдрэмж авчихлаа. За, гэгээн чанаа амралтын газрын талаар сэтгэлдээ хуваалцаж ирээд хэр удажээ. Өнөд төрж байна. Тэгэхээр гоё юм байна. Байгалийн үзэм чинь үнэхээр гайхалтай болохоор сэтгэлд хүрч чадлаа. Тэгээд тарыг хизээч ууж болно. Тэр нь үнэхээр гоё юм. Чихэртэй, тийм үлдүрийн. Үлдүрийн. Тэгэ чи яг ориг тарыг байна. Үнэхээр гоё юм. Тэгээ барьсан талхны үртэл үнэхээр гоё юм. Гэгээн чанмын амралтын газар 120-150 хүн хүлээн авах хүчин чадалтай. Шовгор 2-3 ортой, Монгол гэр 5 ортой, Өвлийн байр 2-6 ортой. Баяр наадмын амралтын өдрүүдээр хайртай дотны хүмүүстэйгээ хөдөө нутгийг зорж чадаагүй. Ээлж амралтаа хараахан авч айлж цугаалж амжаагүй. Эсвэл хотоос олон хоногор холдох боломжгүй ажилтай бол танд гэгээн чанмыг санал болгоё. Хотоос холгүй байрлах тала яг л хөдөө нутаг онгон байгальд очижсан мэдрэмжийг эндээс авах болно. Томоос том драсан салхины шилгүй амралтын гэрг байшингууд дунд нэгч орчин үеийн байгууламжгүй машины мөрч гараагүй хаашаал харна онгон байгалыг тэр хэвээр нь мэдэрч болохоор зохион байгуулалттай гэдгийг дахин онцлоё. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг 8620 2253 98 тэгдэг 9449 дугаараас лавлаарай. Хурим нарийн сар эхэллээ. Амьдралынхаа тэмдэглэлт өдрийг хайртай дотны хүмүүстэйгээ хизээч мартагдхааргүй орчинд тэмдэглэн өнгөрүүлэхийг хүсвэл танд TV5 ивент холыг танилцуулъя. Нэг дор 130 хүн хүлээн авах хүчин чадалтай иж бүрэн тоног төхөөрөмж, тайз дэлгэцтэй телевизийн мэрэгжлийн баг та бүхнийг хүлээж байна. Хурим нар сэвлэг үргэх ёслол хурал цуглаан тэмдэглэлт ойн баяр гээд бүхий л арга хэмжээг зохион байгуулахад хамгийн тохиромжтой газар юм. Оюутан залуусын хонхны баярх төгсөлтийн баяр хайртай бяцхан үрсийнхаа төрсөн өдөр сэвлэг үргэх ёслол одонгийн найр, хурим, найрын цайллага хийхээр төлөвлөж байгаа бол эргэлзэлгүй TV5 event hall-ыг зөрөөрөө. Тав тухтай тансаг орчинд амьдралын баяр хөөрөө бусдад хуваалцахыг хүссэн танд шаардлагатай бүх зүйлсийг нэг дор багтаач. 7-130 хүн хүлээв хүчин чадалтай 80 хүний үзэгчийн суудалтай багнгүй 400 м квадрат талбайтай 6 м өндөрлөлт дэлгэцтэй үзэгдэх орчин сайтай. Телевизийн мэрэгжлийн тоног төхөөрөмжүүд орчин үеийн дууралт бүхий хөгжим аппаратур, караоке, мэрэгжлийн камерын бичлэг, гэрэл зургийн үйлчлэгээ 360 камер гээд танд хэрэгцээтэй бүхнийг багтаасан ивент холд тэмдэглэлт баяраас эхлээд байгууллагын хурал, түүхэн хурлчлуулган, бүр кино, клипний зураг авалтч хийх боломжтой. Зочдыг ухдах хэсэг өөрийн гал тогоотой. Мэрэгжлийн тогооч нар амттай сайхан хоол зуушаар үйлчлэнэ. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн тэнгэрт гатсан энэ үед энэ бүх үйлчлэгийг багтаасан хамгийн боломжит менюгээр танд үйлчилж байгааг онцгойлон тулахъя. Амьдралынхаа онцгой хор мөч бүрийг хайртай дотны хүмүүстэйгээ хамт өнгөрүүлэхийг хүсвэл TV5 телевизийн event hall-д захиалга өгөөрэй. Хаягийг дуулгая. Хан гол үргийн 2-р хороо TV5 телевизийн байр 10-р давхурт event hall байрлаж байна. Цаг хөтөлбөрийн дотоод мэдээ хүргэлээ. Хэсэг хугацааны дараа сониуч шар хуцаар үргэлжлэнэ. Цаг хөтөлбөрийн сониуч шар хуудас зэрэгж байна. Төгжрлийг бууруулахын тулд ажил хичээлийн цагийг зөрүүлэх, автомашиныг тэгш сонгоогоор явуулах гээд олон хувилбарыг нийслэлчүүд туршиж үтсэн. Тэгвэл хувийн хэвшлүүд санаачлаг гаргаж эхэлсэн байна. Ажлын цагаа богиносгосноор зам дээр төгжр зогсох хувь хэмжээ багасна гэж үзжээ. Зуны амлал аялал зугаалга дуусч бороо хуршаа гэж хичээлийн шинжил алидины хаянд иржээ. Харин энэ үед нийслэл хотын маань замын хөдөлгөөний ачаалал ихэсч төгжрөл хэмээх дайсантай хүн бүр нүүр тулаад байна. Тэгвэл зарим хувийн хэвшил байгууллагууд төгжрлийн шийдлийг дан ганц төр засгаас хүлээлгүй төгжрөл бууруулж стрессээ бууруулхад өөрсдийн хувь нэмрийг оруулаад эхэлсэн гинэ. Тухайлбал Хас банк хичээлийн шинжилийг тохиолдуулан ажилтнуудынхаа ажил амьдралын тэнцвэртэй байдлыг хангах тав тухтай ажиллах боломжийг бүрдүүлж 9-р сарын туршид ажлын цагийг өдөр
өдөрт 7 цаг болох шийдвэрийг гаргасан гэнэ. Цагаа хассан ч цалингаа хасахгүй гэж өрөө болгон хасчуудаа ажлын цагийг богиносгон уян хатан цагаар ажиллах боломжтой болгож байгаа сургалтаа. Мэдээж төвчрөл нэг л өдөр бий болоогүй шиг нэг л өдөр биднийг орхиодох зүйл биш. Тиймээс асуудлыг шийдэхэд иргэд аж ахуй нэгж байгууллагын оролцоо чухал төдийгүй хас банк шиг уян хатан байвал төвчрөл нэмэртэй юм а. Монголчууд бидний ёс бэлэглэлийн нэгэн хэсэг бол сайхны хүртэл морь унам бэр болохтой явдаг байсан. Харин орчин үеийн хэрээр энэ зүйл үгүй болсон. Бүгд л машин тэрэг хөлөөлөж тэрч байхад өнөөгийн хормын цогц үйлчилгээнд бэр гуйх үйлчилгээч бас байдаг болсон гэдэг. Тэгвэл Завхан аймгийн их уул суунд болсон нэгэн хос залуусын хором ёс бэлэглэлээ эргэн сэргээсэн сайхан хором болсон гинэ. Хүүгийн тал бэр буулгахтаа хүлэг мордоор ижилсэн явсан нь нутгийн төмний дунд их л сайхан яриа болсон гин. Бэр буулгахаар явсан ахトゥ бүгд морь унаж явсан дүрс бичлэгт үлдэж төмөн олны талархлыг хүлээжээ. Маргааш 8 дугаар сарын 23-ны сугар гариг өдрийн нар 5 цаг 58 минутад мандаж 19 цаг 51 минутад жаргана. Тухайн өдөр туул ажилтны аливаа үйл хийхэд эрэг сайн бол гахаа хулган жилтнээ сөрөг мөнөлөтэй. Энэ өдөр элдвүүлд хинамга хандаж биеэ хөдөлгөхийг зөвлөж байна. Хуйлцаас гарах, батлах, хэрэглэх, хулгай дээрмиг номходох, гимтнийг шийтгэх, мал адгуус номхруулах, лус тахих, мал худалдаа авах, огторгуй үд боох их хүмүүстэй уулзах зэрэг цай гисэн байна. Харин цөөрөн байгуулах сахил санаар авах, хануур төөнөр хийх, балгадын зүр тавих нохо худал давах тохиромжгүй. Өдрийн сайн цаг нь бар тулаа мого бич гаха нохо үзэгт хаол газар явхаар зэгсэн бол зүүн хошо мөрө гарахыг зөвлөж байна. Үс шинээр үргэлжлэх буюу засуулахад сайн нөхөртө учрна гэж дорны зурхад буусан байна. Хөтөлбөрийн турш бидэнд хамт эс үзэгт та бүхэнд баярлалаа.